За, сайн байцгаана уу найзуудаа, та бүхэндээ энэ сайхан гайхалтай өдрийн мэндийг Дорногов аймгийн Сайншанд хотоос одоо хүргэж байна. Тэгээд Өмгөөллийн лхамжийн Батчив компани хуульчид маань өглөө эртлэн гарч за 9 цагт цагдан хориог сунгах шүүх хуралдаанд ороод дөнгөж сая одоо гарч ирлээ. Тэгээд ямар ч байсан цагдан хорь хугацааг сунгах за прокурорын саналыг үндэслэлгүй байна гэж мэтгэлцсэний дүнд за тэгээд миний үйлчлүүлэгчийг цагдаа орох татан сэргийлэх арга хэмжээг сунгах шаардлагагүй гэж одоо шүүх үзэж одоо шийдвэр гаргалаа. Тэгээд Дорногов аймаг Сайншанд хотод ирсэн зорилгоо биелүүлээд одоо ингээд замун үүдийнхаа зарим иргэдэд хууль зүйн зөвлөгөө өгөх за өмгөөллийн үйлчилгээ үзүүлэхээр хөдлөх гэж байна. Найзуудынхаа энэ 7 хоногийн ажилд нь амжилтыг хүсье, сайн сайхныг хүсье, одоо эрүүл энхийг хүсье. За, юу санасан есөн хүсэл нь одоо биелэх болтугай гэсэн ерөөлийг одоо өргөн дэвшүүлье.